Tomasino, dat is zo graag om een hoop. Of als je nog gaat zijn zin, zoals in beide wijze in Mittenwerk. Машины урд дуур ороод 10 өрөөсөө мөргүүлчих гээд яах гэж тэгж яваад байдгийг. Гэхдээ энэ хотын олон таксинд дотор чи тэгж өрсөж хүний авахгүй болохгүй шээ шүү дээ. Холдох. Юу гэнэ? Холдох. Холдохгүй. Холдохгүй хүн холдохгүй. Хүн холдохгүй. Сайн хүнтэй хотоос чи нэг хүн одоо зөөгөөд чадахгүй байна уу чи? Өдрийн 20 мянга төлөө чадахгүй хураагаад авна шүү аа. За. Гэхдээ ландны урд дуур өрсөж ороод хүн амтай авдаг нь юу вэ? Гэхдээ ландар халтур хийгээ явдаг хүн байна уу аа? Тэгээ сажараад түүний ландас юугаар дутхыг яаж сажараад явах вэ? Хайшин би танаар ч одоо ажилд орё гэсэн зөндөө байгаа шүү. Чи нэ шаард өдр. За. Та дотор чи урд машин унаа барьж ирсэн байгаа үстэ. Машин барьж ирсаа такси өрч байгаагүй. Өдөр зэр машин унаагаараа нэг хүн хүргэж өгөөд нэг халтур хийгээ явж ирсэн байгаа үстэ. Хүн хүргэж ирсэн халтур хийж байгаагүй. Залуу чи нэг өдрийн 20 мянга тушаагаад нэг такси хөдөлгөдөөд яваад ий чадах уу? Чадна шүү дээ. Дийлгүй яах вэ? Болно шүү дээ дараа. Та зүгээр намайг мөнгө авчраасаа гээд дивч итэг хүлээ. Тэгэл бай. Оо цаа цаа бүр санаа ураа. Гү нөгөө нэг залуу хаач ба өөр юм. Дивч итэг хүлээ гэсэн ирэх байгаа гэж одоо. Ингээл залбираад байж яах уу? Тэг би аваад л ирэх. Өдрийн юм өдөртнө аа. За тэгээ тэгээ. 20 мянгаг өдөртнө гэж чадахгүй шууд хураагаад авах. Аха. Тэгээд гудам талбайгаар тэгээд хортой мөөг түнгээд яваад юу гэж би таксигаа өргөчөөд ойр мөөгд орж ирд юм чи. Оо. Тэгээд мөр ямар ч ойлголтгүй нөхөр байна аа. Энд чамтай айлах юм аа энэ таксиний жолоочлаа заа юу. За. За бүгд маргааш цагтаа ирэх шин нөхдөт. Охоо дараа нь тийм. Шууд дарганд болчихжээ нэрэ. Уучлаарай. За чамаас нэг жоохон шалгалтаа. За. Оо за баярлалаа дараа. Өдрийн 20 мянга төлж чадах нь бүү юу? Шалгалтаа. Аа за. 20 мянга мөөг гэж юу яаж чи нэг мэдчих аваа. За. Я. Эй, цаа. Багаж онгоч. Оо, багаж онгорхо. За. За. Дүүн, таван шир орно. Таван шир орно. За. Ахад өдөр 20 мянга тушаадаг юм шүү мэд. Амьдрал төлөөл явж дээ штэ. Оо, за. За, за ирлээ. 1400. Бид оо 1400. За, би ахаа яах вэ? Мөнгөө би 5 давхраас тэгчээ сайн үлээ. Юу гэсэн үг юм бэ? Би энэ хойно ачаагаа үлээчихсэн. Аа, за, за. Хурд хурдтай би. Хүлээж. За, гошуун дараа. За, би гал. Оо. Үчи ингээд айлын гадаа тэгээд өдрийн хагас ингээд цагаа суугаад ах уу? Гү ачаа нь байгаа шүү дээ дараа. Наад ачаа чинь хэрэгтэй байсан бол 5 минутын дотор бууж ирж мөнгө төлөөд явцсан байгаа. Ямар ч хэрэггүй хог ачаа. Бүгд тийм биш үү? Яа ачаа барьсан орцоо мөг. За мэдчих явлаа дараа. Хортоо мөгийг одоо л яг толгоондоо хийгээ авчих дараа ойлгосон. За ээ за суудаа суу. За ич хитцээ өөрчихгүй юм уу те. За айд орох уу? 10-аар ороо. 10-аар ороод л за явлаа. За ярилаа 1200. Мидөө 1200. Яна. Яса. Уттэ. Уттэ тийм. Өчөө өчөөд үзтээ. Оо яна. Тэрнээ ин. Та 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 та. За яси тарга. Ин он бот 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 бот. Ой ин ямар муухай юм бэ энэ одоо. Жирэмсүүний дүр тоглосон ордоо мөгөө штэ.
Чи ер нь энэ янзаараа өдрийн 20,000 төлж чадахгүй нэ. Ямар муухай залхив. Өөр чинь ажил дарга ихтэй залуу байсан бит дээ. Би төлөөд ийна. Төлөөд ийм. Чи тэгээ орж ирсэн уусуутаа нэг соёлтой хайцал та. Аа. Сайн байна уу та? Хаа хөрхөө? За бүсээ зүгээрээ. Бид километр 500-аар явж байгаа шүү. За нойлс та хараараа гэж. Хүнтэй соёлтой хайцал хүргэж өгөх газар руу очоод тэгээ мөнгөө авал та чи. Ойлголоо дарга баярлалаа дарга. Ээ та та суудлаа дүүнэр. За сайн байцгаана уу? Ингиж болохгүй лээ залуу хүмүүс аа. За сайн байна. Анаа найдыг нэгдүгээр хороолтын нэгдүгээр байр зургуулдаг. За тэгээ. Хүн бас гарч ирээ мөнгө чи юу? За тэгээ баярлалаа. Сайхан амраараа сайхан зүүзүүдлээрээ маргааш баяртай уулзъя. За. За. Үсээ зүгээрээ. Аван зүгээр яваа шүү. Нойд үлчин шүү. Явсаа. За. За ирлээ. 1600. Митөө. Хой. Цирк хой. Оо. Миний хүн хүрээд ирсэн хой. Ус чи хаана гоё? Цалин мөнгө чи буусаг саана. Оо, сүүс хаана байгаа бэ өөр? Нэг хүн оруулж ирсэн шүү дээ. Би их зүг юм бэ. Өөр чи биш дэр ирсэн байна. Аяа, хай. Буйнараа бодоро митөө. Одоо ингээд над руу хүмүүс уттаа салахгүй. Танаа тэрний таксиний жолооч чинь хаашаа юм бэ? Халамцуу хүн орж ирэхээр чамд цанхаа хаагаад халуунаар нүүрсэн хүлээлгээд унтуулаад унтсан хонь гар унтс түүх төрүүлж цалин мөнгө хамгийн авчих юм аа гэж би тэгээгүй шүү дээ дарга. Хэн батлах юм? Үгүй би чи хайлах нь яаж гэсэн. Би тэгэхгүй хэрэгт орохгүй гэсэндээ л буулгаа явуулсан багхгүй юу та. Тэгэхээр дандаа гудам цалбаагаар хортой мөг түгээл яваад ах юм аа чи. Дандаа ийм юм таарч гэж баймир гоо. Ой. Дандаа гураа орё. Оршууд хэн бацруу. Тийм ээ. Чи хоёр өдрийнхөө ордгын мөнгийг тушаагаагүй яваа. Тушаагаагүй. Ордгын мөнгөндөө хайртай юу? Аминтай хайртай юу? Аминтай хайртай. Хортом бай. Уцаад бай чи гэж зохин шв. Иргэж хараад барах хүн үү, барахгүй хүн үү гэдгийг харна шв. Тан шиг хүн бол аравч байсан барна заяо. А тэгвэл даргаа яаж барах вэ? Чи тэгсэн тэгээд сайн одоо тэгэл аминтай хайртай гэдэг үү. Хин юу н даргаа гэрсэлтэй байлаа уу? Хад хамаагүй хүн суулгах гэрсэлтэй биш үү? Залаа. Ордгын мөнгөө өдөртөнд тушаага явуулсан. Тэгээд юу өгөхгүй явсан дээр юм байна. Тэгээ сэжиг бүхий хүн суугаад сэжиг бүхий газар руу хөргүүлээ гэх юм байна. Наад станцаа аваад хаан яваа газараа тодорхой хилээд ившээлэг. Тэгэхээр яах вэ? Яах нь харахгүй юу чи? За 4 номерын такси найрамдлын замд явж байна. Яах вэ? Яах вэ? Хөөх үү гэсэн юм. Яа! Ингиж ирдэг юм уу те? Яа. Яста хоёр ирдэг юм. Байгуулга хамт олонтаа хүн шүү те. За ирээд тойлдох нь үү те. Яа. Манаха! Амгийн төвтөр үс юм бэ? Би баян чанд донд байсан шүү. Хитэ! Хитэ! Хитэ дараа хит! Хитэ! Би ямар хамаатай байж чи? Ившээсэн бичтэй. Гэхдээ станцаар гэж гадуур үйлчлэнд яваа таксинууд оо тийш үү. Чи одоо хаашаа намайг тэгээ шүн орон дотроо ившээхээр авгаа өтрийн годоор орж ирээд яасан ба хэрвээ гэдэг юм уу? Станцаар шүү дээ. За манайха үйлчлэнд байгаа. За баярлалаа. Амжилт хүсье. За. Өдрийн 20,000 хийж ирээрээ залуу мэрэ. Тэгэлгүй яхав даа. Чадахгүй хураагаад авна шүү. За за. Эсвэл удаа дарга. За. Хоол бүр бэлдсэн байгаа, ойр зур хэрэглэх мөнгө гэрт үлдээсэн байгаа. За шууд харин шүү чи. Та болгоомжтой сайн яваад ирээ. Тэгээ эхдээд танаа зовлоо. Би одоо шууд такси өрөө тарилаа. Тэгэрэй минийхөө. За. Оо, явах уу хаа? Оо, явнаа. Оо за. Багаж онгоц хаа, хайрцагтай юм аячи. Оо, онгорхоо. За. Гэт хайрцагтай юм аягэд. Яа. Хайрцагтай юм аа. Тэ? Мэдж байгаа шүү. Аа. Нэг ившээхтэл чи дуусан шүү дүү. Ой ой ой, жолоо барьж унтчих баа хаа. За за, айд орох юм бэ дүү. Хандр орно. Яа за за. Утмаач бас нэг үе бол сайхан болж байна аа. Аа, баяу байна. Амарлаа цайгуу болоод өндөр өндөр сайхан байшин баригдаа. Энэ утаал жоох гитсэн байлаа, тийм ээ. Харин тийм ээ. Юу барьж байна яа. Ой, замын цагта мөрөх гэж байна яа.
Өөр хин хэдийн хаа одоо шүргэж гээд байгаа юм аа. За ирлээ. За 4500. 4500. Тий. Оо чи оо оо яана. Оо оо уулган чи бие чи. Оо. Би ээжээс таксины мөнгө авахгүй юм биш үү? Аа гэрч мөнгө үлдээсэн гэсэн би ороод аваад ирэй заяа. Хайрцагтай юм ард чи гэж байна. Хайрцагтай юм. За байж байж байж. Бача цуг орноо хоёулаа. Ээж би тамаагүй юм бити орлоо. Тамаагүй өөрөө чи хортоо мөгөө хоргоо мөгөө гэдэг өвдүүлээ. Би мөг юм уу? Цуг орёо дараа тайлбарлая. Өө ээж одоо мөнгө хаана хийсэн болов би олохгүй байх. Яах юм бэ чи? Өө хоёул манай эмигэнд чи мөнгө авчих байна. Бензин алга. Би энэ колонк шиг бензин авуулгах шүү юммар. Бушуул зүс хүчи бас Монгол хүн байна. Би аяганы амтар цуулгаж болохгүй болов. Өө чи. Марчаа яасан мөхө амны ичч ард дээр гардыг ч шүнсэ аядах. За хаа. Оо цай бол бодцгүй яг бид энэ цай гэдэг яха. За гушуул гушуул аяг цай. Мөнгө амжиж гарнаа. Дээч ин хүлэнэ. Мөнгө амжиж гарнаа. Ямар ч байсан. Энэ өдрөөс хойш нэг сарын дараа. Боя ха. Ояха. Яа, та нөгөө зурга авгаалгаад ирсэн юм уу? Гой гарсан байж таа ойла. Хөй, боёх босоод ирээ. Би таны хичээд асууя. Яас гисүү. Ээч чи харин байдгүй ээж ингэв. Тош гэж ээч чи яаж тийм бэ? Харин тийм ээ. Одоо тэгтээ хэдэм үдгүй ирнэ л дөгнө ээж. Гой гард ангийн багш таалгуур өгсөн байхгүй юу? Зохион бичлэг өчээрэгээд 7 хоногийн бүх өдрүүдийг оруулсан үйл явдлаа зохион бичлэг өчээрэг гэсэн. Аваа мегамар өдрийг оруулсан уу? Тийм тийм. Ах загсанд яваад ням дэрв. Авчирсан загсыг даваа мягмар лав бүр баасан бямбат идэв. Аа болоо бүх гариг орсон, бүгд орсон байгаа. Хүй болж штэ. Хүүх та ямар гоё сэтгэлтэй юм бэ? За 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 түүний хэлд явлаа. Нөгөө өрчи хой сөрөлтөө 90000 голчлоо шүү. Яана. Анх 4500-оос эхэлсэн штэ би бүх юмөө бичээд байгаа штэ. За эртгий ирмэдв. Айдана ши үнсэ. Эртгий ирэлтэй санаа зовоод. Сэтгүү юм биш гэж. За за. Эл яах вэ гэж яаж байгаа бол харахгүй шүү дээ. Булан дохор хараад үн чин ботх шиг юм цонгон дээр ингээл байх чи муухай эвгүй юм биш гэж. За. Итгэхийн юм дөө. За. Тэр үүлэн таксины мөнгө тавьдсан байгаа. Оо за. Хөөе. Хоёха. Өнөөдөр нөгөөг эцэг шин оролтой гэсэн. За би очие. Би очие. За. Аав ирнэ гэж хэлчих юм дөө. Болох юм уу? Аа яа тийм тэгэл. Оо ашгүй ашгүй. За түр хичээлтэй байна хаа. Тэр ч одоо 90 хүний гар дутсан хайшаа. Хаадаг онгорхоо ягаад. Ой ой ой. Оо энэ сүрэлт ингэдгийг штэ энэ. Хаадаг онгорхоо юм уу юу? Юу сүрэлт тавьсан юм бол? Оо сүрэлт хичээлд явлаа. Өөрөө хин бэ? Аав нь байна уу? Аав нь. Өөрөө харин хин ороод ирв энэ гэлээ? Аа, би сүрэлтийн багш нь байна л та. Багш нь. Тий. Хичээлд явахгүй юу? Явж байгаа, явж байгаа. Явж байгаа үү? Тий, явж байгаа. Өдөрт бол такси унааны мөнгө энэ төргээд аваа явдаг шүү дээ надад чи. Тий. Аав нь гэсэн үү? Тий, нэг юм асуучих уу? Ээж найдсан юм бол доо. Миний амьдралтай тийм хамаатай юу? Гото яах вэ? Багш нь ч бас нэг хүүхдүүдийнхээ ах уу амьдралдаа танилцах ёстой байдаг юм л та. Ээж нь үү? Та яагав вэ? Ээж нь үү? Ээж нь яах вэ? Би хоёрыг дата тайсан танхины ишиг хаяа явсан үндэ. Хаашаа вэ? Аа, би Солонгос өвгөндөө суугаад Солонгосдөө будаа тарьна гэж явсан. Тэр оронд би хоёр энд будаа болж байгаа бохгүй юу? Яах вэ? Яах вэ? Гэтэ яах вэ? Би боо юм боддгүй. Сайн сайхан явж байгаа болоо зүгээр. Би бид хоёр би уу такси хүрд нь хүүгээний хойно урд оруулж гэдэг хүн болгоо л болж байна. Тийм хийчих байна. Энэ такси өөрөө энэ гадаагаа такси өргөч нэмээ. Тийм ээ энэ 4 анти 8 затруулагч дотроо яоны гэрэлтэй миний такси. Тэрийг харцсангүй л дээ. Боёо. Боёо. Та нөгөө хурал явна гэсэн яах вэ? Чиний хараач энэ. Ээжээ! Хайш ээжээ. Боёо сэнт манай ээж дээ. Солонгосоос баригдаад ирлээ би. Аа нөгөө уучлаарай. Юу шүү? Та буруугаар ойлгож байна. Би зүгээр өөрөө өнгөрсөн амьдралыг ярьсан. Өөрөө чинь бодсон шиг үр бүхтэй хайчхаар эмхтэн юм биш шүү би. Аа, уучлаарай. За зүрх ээж чи байгаа дээр бүх юм яриад авъя. 90000 өртөө байгаа шүү дээ, тийм ээ? Би юу ч илүү дутуу юм авахгүй мэдв. За уучлаарай. Танаа хүч анх 4500-аар таксич ирсэн. Тэгээ өдөртөө 1500 энтер гэж авсааргаад хоол унтсан юм гэсэн 90000 өртөө болсон, тийм ээ? Тэрийг би одоо авч барах. Би таны хүлэг сар боллоо танаад. Би ажиллаа алдчихна. Ээж та бооёхон мөнгө нөхчөөрөө заяа. Амарсан ах шүү. За. Ой, арай та намайг авах юм уу? Би авах гэдэг. Гүй, ээж чинь ч юм уу? За тэгж байгаа. Тийм ээ, ээж ирсэн чи. Оо, хин ч яах вэ? За, хоёул тооцоо болноо. За. Өөрөө манад 30,000 амжилсан юм байна, тийм ээ? Өрчлөг нь 20,000. Яга 20 өрчлөж. Чи буудалд сонсон бол 25,000-аар хонх өлсөн шүү. За. За, ингээд 600,000. Өдөрт хэдэн удаа хоол идчихсэн бэ? 3 удаа.
3 удаа 15 тэнцгэн 450 мянга, нэмтгэн 600 мянга, ингээд 150 мянга төгрөний өрөнд орсон байна да. Өөчлөөр хүнээс авах нь яах, хүнд өхөө болгоё. Ирэмгийн хасаатах наатнасаа. Хасаатах юу? Юм үлтгэнүү наач. Хасах нь 90 мянга. За хэд болж байна? Өө 960 мянга. 960 мянган төгрөг. Юу яа, ингээд би өдөртөө нэг 20 мянгаар тушаад хий. 22-ыг олоод ий. 2 мянган авчирч өгөөд 480 хоног барагдуулчих. Юу яриа. Тэр хугацаанд аа оройдоо л авчирч өгөөд. Би ер нь өөрөө чинь сайн мэдэхгүй байгаа шүү. Ямар хүн манай гэрд орж ирчихэд юу болоод байгаа би та ойлгохгүй. Өөрөө намтрын гэрд их түүхтэй л те. Ярил л те. Би инглээ. Юусоо юу ялаа? 6 жил би арих тамих янз бүрийн зүйлээс хол байсан. Тэгээд долоод одоо сургуульд орсон. За тэр яг байх тэр айгуу. Айгу буруу ихлээд байна. Юу ярих гээд юу яриад байгаа бэ чи? Юу хэлээд ийн л та би. Чи тэгвэл намайг анхааралтай сонсч байна ёо. Гадаа байгаа такси чинь Жавхаалаг гэдэг такси баазын машин байна аа. За тэгвэл тэр Жавхаалаг такси бааз чинь одоо болтол нийслэлийн тээврийн газраас хотод тээврэлт хийх зөвшөөрөл аваагүй байгаа. Аваагүй. Тэр дарга юм идэх асуудал шүү дээ. Тэгээ тэр зөвшөөрлийг нөгдөх хүн нь би бай. Би чи тэгээд ийм таксигаар яаж чи тэр хаадаг онгорхоо байгаа? За би тэгээд нэг амина туул даргын гэр мөн үү? Морхо тэндэг хоолоо. Сайн байна уу та? Сайн явж ирсэн үү? Таныг би нэг сарын өмнө би танд юу гэж хэлсэн? Та өдөр зарих юм байхгүй шүү. Энэ чинь миний орон гэр. Та ер нь намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Энэ нэг эмэгтэй хүний даралж болно үгүй шүү. Үгүй үгүй үгүй. Та ерөөсөө амдуурсан байна. Намайг ч юм бас өнгөөл цангаалах хань нэг нөхөр гэж бас байдгийг хэд зогсож байна. Үгүй би ч бодоогүй л тань. Уучлаарай. Би танаа авгаргаас нэг төвшөрдөн бичиг авах гал сарыг гацсан. Юу хоороо орцоо бөгөө. Гэж танаа авгаа юм уу? За тийм байна. Гэнэ авгаргаас гал гарын үсэг авах гал яваад тийм галтай ажиллаар явах гэдэг өнөөдөр ирсэн гэж бодоод тийшийн ажил дээр явуулж болдог юм уу? Тэр яам хамгийн газар агентлаг байсан бол тэндээ явуулдаг юм чи. Бод энэ бидний гэр он гин ойлсон. Бодлоо шисүү хутмдраа аваад эндээс явуулга чи ингээ ажил юм байр уу? Танаа аваад ямарч буруу байхгүй ээ. Би танаа нөхрийг ажил авсан хүн байна. Хамгийн сайн таксиг ярьж байгаа штэ. За чиний бидний гарын үсэг аа. 4 хоногийн нэг юм байгаа. Амжилт идэгдэл хэлчих чи чи. Энд нэг авгаа. За яах вэ? Тэгээ төш. Би өнөө өрөө хэлий. Маргааш ажил дээр нь очих бол мэдээ. Ой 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 чи ой чи ой. Чи ой. Чи заяо. Маргаашас надтай ээлжинд явна мэдөө. Исмэн ч одоо чөөл. Би юу? Бодох юм уу? За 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 за. За. За маргааш уусья дарга. Сайн дээр нэг гарын үсэг. Ой чи ой ой чи ой чи. Гатаага миний таксиг угаачаад юм мэдөө. Ойлсон уу? Би юу? Одоо болох юм уу? За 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 за. За за. Өглөө уусья дарга. Өглөө. За ёстой. Ёстой намайг уучлаарай. Би нөгөө айлтэр хүншүүлээ. Би эндэл суулсан. Хандарсан даа. Зүгээр би оройдоо 2000-ыг авчиж өгөөд. Үгүй юу, орой та хэдцээс ирэх вэ? Тэр ажлын байдал харж иж болно л доо. Аа, юу? Тэгвэл би ямар хоол хийж идэм бэлээ? Чи өөрөө мэдээл хийчихлээ чи. Гарын дур материалаа ашиглаад хийчихлээ. Ойл ажил хийхгүй зорчих чи хэлвэл ямар хоол идэхгүй инээ тэрэ гэл би нэг хань хуурах цайр үгүй ээ гэл ингэж биг. Муухан штэ чи. Айгууд гүн хуурах идэг л би шүлтө хоол идэг. Гэ дунд нь чи хэцүү тийш штэ чи. Нэрэч тийм юм болоо. Нэг юм асуучих уу? Одоо явж манай хүүг авна гэлээ. Харин авт юм уу гэж бодоод ингэж хэлээ. Аа, надад нэг юм санал байна л да. Нөгөө гадаа байгаа дөрвөн антинтэй 8 цэцруулагчтай ёоны гэрэлтэй таксинд сууж болох уу би? Болох юм аах уу тий. Оо, болох юм уу тий? Болохгүй яах уу? Чи өөрөө голохгүй бол миний такси чи бас тэгтэгтэй гайгүй ээ. Миний такси чи эргэлт мэрэгт нэр гал дарахд хурдлаа хоёр дугуй таг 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 гэж дуугарч байгаа шүү. Хүмүүс тавхан бол гэдгийг би зур зориуд ихсэн. Тэр сүр оруулцдаг гэсэн. Ирэх гэж байгаа бусдын сигнал дарснаас амар байдаг аахгүй. Аа, тийм таксич гоё шүү дээ. Урд тал суусан хүн, хойд суусан хүмүүс жолооч нь гарч гаднаас нь онгоолгоно чи. Хүндэтгэлтэй харагддаг аахгүй. Аа. Сайн төгсөн мөнгө өгөхгүй зогдох уу гэж дотор бариулууд энэ утас хийчихсэн. Тэг тип бодгаа ичдэг аахгүй. За, тэгвэл сууч болно уу? Хамт явж болох юм тийм ээ? Сууч болно. Сууч болно. Суугаад амьдрч болно. Би амьдралаа залгуулах гэж такси хатад авсан биш. Амьдралтаа залгуулах авахгүй юу? Ингээд өнөөдрөөс эхлээд нэг хүний төлөө биш, хоёр хүний төлөө санаа зовх болсон. Яваа нада.
3 4 хүний төлөө санаа зовж магадгүй. Тэгвэл ингээ. Миний такситай хоёулаа. За. Хүү гэдэгтэй үсгээ дагуур залгачих уу. Болохгүй яах вэ? Хүүгээ очиж авъя дээ. За тэгвэл. За тэгвэл хайр гэдэг дээр минь дагуур залгачих уу. Болно. Хайр минь урд суугаад явтаа юу. За тэгвэл.